100% жимсэрээ яамын жуус, жигнэмэгтэй тунаа зэрэг эрүүл цэвэр хүнсний бүтээгдэхүүнийг Итгэлт Гранд компани оруулж ирдэг. Эдний хамт олон олон улсын стандартаар баталгаажсан олон нэр төрлийн бүтээгдэхүүнээ Асан аренад гарч буй жаргалтай зулгын сар шинийн үзэсгэлэнд дийлгээд байна. Сар шинийн бэлгэнд зоогийн ширээндээ тавих амттан цангаа тайлах ундаа, алинд нь ч төгс цогцох 100% жимсээрээ яамын жуус, Select брендийн жигнэмэгтэй тунаа олон бусад олон төрлийн бүтээгдэхүүнээс сонгож үйлдвэрийн үнээр аваарай. Үзэсгэлэнгээс гадна бүх сүлжээ дэлгүүрээс Итгэлт Гранд компанийн оруулж ирдэг бүтээгдэхүүнүүдийг авах боломжтой. Та бүхэн 90 99 28 88 дугаарын утсаар холбогдож бүтээгдэхүүний талаарх дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах боломжтой. Асан аренад гарч буй жаргалтай зулгын сар шинийн үзэсгэлэн худалдаа 2 дугаар сарын 17-ны хүртэл үргэлжилнэ.